Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Та бүхэнд Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2020 оны 9-р сарын 4-ний өдрийн 6-р дүгнэлтийг танилцуулъя. Захиргааны эрх гишүүд хяналт шийдвэр тухай хуулийн 3-р зүйлийн 3-ын 1-ийн нэгдэх заалт, зөрчил шалган шийдвэр тухай хуулийн зарим заалт, үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хяналт шийдвэрсэн тухай. Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдааныг үндсэн хуулийн цэцгийн гишүүн 9 солонг даргалж, үндсэн хуулийн цэцгийн гишүүн дээд солонго туулхуу нанц төрж басгалын нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн дараагаар мөн хөрлийг оролцуулан үндсэн хуулийн цэцгийн хуралдааны танхим нээлттэй хэв. Үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гаргаж иргэн ариун болд Монгол улсын их хурлын итгэмцэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Нямбаатар нар оролцов. Үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдаанаар захиргааны эрх шүүгд хян шийдвэр тухай хуулийн 3-р зүйлийн 3-ын 1-ийн нэгдэх заалтад зөрчил шалган шийдвэр тухай хууль заасны дагуу гаргасан прокурорын дүгнэлтийг зөрчил шалган шийдвэр тухай хуулийн 2-ын 1-р зүйлийн 1-р хэсэгт прокурорын дүгнэлтээр прокурорын эсэргүүцлэр мөн зүйлийн 2-р хэсэгт прокурорын дүгнэлтээр гэж заасан нь Монгол улсын үндсэн хуулийн 38-р зүйлийн 1-р хэсгийн Монгол улсын засгийн газар бол төрийн гүйцэтгэх дээд байгууллага мөн 47-р зүйлийн 1-р хэсгийн Монгол улсын шүүх хэрэгмэтлийг гагцгүй шүүх хэрэгжүүлнэ. 56-р зүйлийн 1-р хэсгийн прокурор хэрэг үүртэх мөрдөн байцаах яд илүүлэх ажиллагаанд хяналт тавь шүүх хуралдаанд төрийн нэр юмнаас оролцсон гэснийг тус тус зөрчсөн хэсэг тухай маргааныг хянаг хэлэлцүү. За энэ хүдүгнэлтийн үндслийг танилцуулъя. 1. Монгол улсын их хурал 2017 оны 7-р сарын 18-ны өдөр зөрчил шалган шийдвэр тухай хуулийг баталж УК хуулийн 1-р 4-р зүйлийн 1-ийн 1-р заалтад зөрчил шалган шийдвэрлэх гэж зөрчлийн хэрэг үүртэл түүн тавих прокурорын хяналт зөрчил шүүхээр хянаг шийдвэрлэх ажиллагааг ойлгохоор заажээ. Мөн УК хуулийн 22-р зүйл зөрчлийн хэрэг үүртэлд тавих прокурорын бүрийн хэрэг хуульчилж холбогдох зүйл заалтад зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаанд оролцох чиг үүргийг нь тодорхойлсон байна. Түүнчлэн прокурорын тухай хуулийн 31-р зүйлд прокурорын хяналтын эрх зүйн хэлбэрт прокурорын дүгнэлт прокурорын эсвэл хамаарахаар хуульчилжээ. Иймхүү Монгол улсын үндсэн хуулиар тогтоосон прокурорын чиг үүргийн хүрээнд хуулиар тодорхойлсон бүрийн эрхтэн уйд болон прокурорын дүгнэлт эсвэл гаргахтлаар захиргааны эрх шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуулийн 3-р зүйлийн 3-ын 1-ийн 1-р заалт зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн 2-ын 1-р зүйлийн 1-2-р хэсэг зохицуулсан үндсэн хуулийн 38-р зүйлийн 1, 47-р зүйлийн 1, 56-р зүйлийн 1-ийг зөрчиж засгийн газрын болон шүүх прокурорын үндсэн хуулиар тодорхойлогдсон бүрийн эрхийг хүндсэн гэж үзэх үндэслэлгүй байна. Монгол улсын үндсэн хуулийн төвшөнд эрх хэмжээгийн тусгайлан заасан шүүх хэрэгмэтлийн институт болохын хувьд прокурорын байгууллагын үйл ажиллагаа нь үндсэн хуулийн үндэслэлд нэгцүүлэн хүний эрх хэрэгслийг хамгаалах үндсэн хууль засгийг хангах чиглэлдх бөгөөд шүүх хэрэгмэтлийн хүрээнд тодорхойлсон хэрэг үүтгэлд хяналт тавих шүүх хуралдаан тэрээр өмнөөс оролцох прокурорын чиг үүрэг түүнээс урган гарч байгаа процессын бүрийн эрхийг явц оролцоолон тайлбарлах боломжгүй байна. 2. Прокурорын байгууллагын үйл ажиллагааны эрхцүүлэн үндсийн хуулиар тогтооно гэж Монгол улсын үндсэн хуулийн 56-р зүйлийн 3-р хэсэг заасны дагуу батлагдсан прокурорын тухай хуулийн прокурорын байгууллагын тухай хууль нь үндсэн хуульд нэрлэн заасан органик хуулийн хувьд захиргааны эрх шүүхэд хяналт шийдвэрлэх тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай зэрэг процессын хуулиас дээд төрлийн хууль ахуйд прокурорын байгууллагын тухай хуулийг холбогдох зохицуулт үндсэн хуульд нийцж байгаа асуудлаар иргэнээс мэдээлэл гараагүй байгааг дурдсан зүйтэй. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт үндсэн хуулийн цэст маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 30-32-р зүйлийг дурд тус удирдлага болон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гарах 1. Захиргааны хэрэг шүүхэд хяналт шийдвэрлэх хуулийн 3-р зүйлийн 3-ын 1-ийн 1-р заалт зөрчил шалган шийдвэрлэх хуулийн 2-ын 1-р зүйлийн 1-р хэсэг ан хэсэг нь Монгол улсын үндсэн хуулийн 38-р зүйлийн 1-р хэсэг, 47-р зүйлийн 1-р хэсэг, 56-р зүйлийн 1-р хэсгийг тус тус зөрчөөгүй байна. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэст маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу шуудхан эхэлсэн өдрөөс хойш 15 өдрийн дотор хилцэж хариу өрүүлэхийг улсын их хурлд уламжилсан. Дараалагч эс солонго гишүүдээ солонго туулхуйг нанцдарж байсгалан анхаарал хандуулсан баярлалаа.